гэж хэлэхээр бол миний төрсөн өдөр би аймар догтлож байна. Би бол одоо 8 настай хүрэх гэж байна. Одоо 3 дугаар ангид явах гэж байна. Одоо бид хоёр хуучаагээ энэ цагаан тийм одоо жимснүүдээ эхлээд хийнэ. Энэ бол dragon fruit, монголоор юу юм гэж мэдэхгүй. Тэгээд энэ бол grape. Усан үзэм. Усан үзэм. Тэгээд энэ бол mango. Тэгээд доор нь нэрс байгаа. Гэхдээ энийг харагдахгүй байгаа. Харвас байгаа. Тэгээд гүзээлзгэн байгаа. Let's go. За, дараа нь болохоор цэцэгнүүр. За. Энэ одоо зүссэн байгаа. Тийм, аль хэдийн зүссэн байгаа. Одоо За. сүүгээ хэнэхтэй. Сүү нь болохоор гүзээлзгэн. Та нар бас туршиж үзэх юм бол ямар ч хамаагүй жимс хийж болно. Гэхдээ гүзээлзгэн бол аймар гоё. Тэгээ бас тэгсэн мууз хийж болно. За, амсаад үзье да. No. Ямар аймар гоё сүү вэ? Yeah, think. Бараг миний амьдралдаа амсаж байсан хамгийн гоё гүзээлзгэн сүү. Yeah, I'm not gonna. Yeah. Баруун хаф. За, одоо аймар сонирхолтой хэсэг Sprite чи онгойлгох уу надраа? Тийм. Би keep би бол энийгээ хадгална. Чи их юм. За. Хийчлөө. Аймар газтай. Хутгах цаг бэлэн болчлоо. За. 1 23. Би. Энэ ардаа аймар гоё олон жимснүүд байгаа биз. Манго, гүзээлзгэн, харвас, Sprite тийм. Аягална. Аймар гоё юм шүү. Үгүй, ингэн. Үгүй, ингэн. That's the trick. Ямар аягамаар байна? Йоо, би бол аймар догдолж байна. Йоо, гоё харагдахгүй байна хүмүүсээ. Аймар гоё харагдаж байна миний бодлоор. За, одоо хуваачээ туршиж үзнэ. Надад бол аймар таалагдж байна чамд. Аймар. Энэ байна штэ. Зунд тасархай болно. Аймар гоё. Газтай ундаа. Тэгээд цэлцэгнүүрийг хасах юм бол бараг аймар эрүүл. Тэгээ зөвхөн жимс сүү. Хийгээд уух юм бол аймар гоё. Энийг та нар заавал туршиж үзэх хэрэгтэй юм байна. Одоо бид хоёр Нөгөө торт идэн, тэгээд миний хүслээ би бол хийнэ. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд Найдраа. Баярлалаа. Энэ бол манготай кейк. Мангоны төрөлтэй аймар гоё амттай төлөөж өрөөс авсан. Би өөртөө Метрт энийг хийсэн шүү дээ. Happy birthday Metr. Төрсөн өдрийн мэнд хүргэе Метр гээд ингээд гоё юмнууд зураад. Cheers. Мм. Энэ Ойрт торт кремийн дунд нь манго байна. Тэгээд бас крем нь мангоны. Энэ торт бараг зарим гас гоё. За, одоо юутэй ярьж байна? And make I'm so excited gift. Oh, And toy. camera, you want to see camera? Look. Camera. You get my gift. Hello. Hello. Julia, look. Elena's face. It's tattoo. Bye. Bye, Julia. Bye. Happy birthday. Thank you. Bye. Bye. I did that by accident. I didn't know she was gonna say bye again. Нөгөө Rambutan. Та нар идэж үзээгүй бол, тэгээд харж үзээгүй бол энэ бол би бол нэгдүгээр анги байж байхад. Миний багш ийм жимснүүд худалдаж авсан. Тэгээд би одоо ингээд энэ юу юм гэж хэлсэн чинь rambutan байсан. Тэгээд би сая гэртээ ороод тэгээд тусаж үзсэн чинь бүр аймар гоё байсан шүү дээ. Яг jelly шиг ийм jelly шиг Тэгээд энэ доторх нь ийм jelly шиг. Аймар гоё. Яг jelly шиг. Гаднах нь ийм сонин үстэй юм шиг харагддаг. Та нар энэ жимсийг туршиж үзсэн үү? Одоо метр бид хоёр тоглоом тоглоно. Тэгээд яах вэ? Нөгөө шарнууд хагалаад тэгээд дотор нь үг нь ингээд уншина. Тэгээд уг нь юу хийснийг метр хожино. This is right close to me so I can see it. Дотор нь арда нэг цаас байгаа. За би Юу дотор нь юу гэж юм? <gasps> Биш та хар даа, you want $20. Метр 20 доллар ялчлаа. Yes! You want $20. Чи 20 доллар ялсан. Yes! 20 доллар. 20 доллар. За 20 доллар ялсан болохоор 20 доллар өгнө. За хар даа ийм 20 доллар. Мэ. Yes! За одоо дахиад за хагал. Өө чинь хаана? Уначлаа. Биш та би өөрөө биш. $5. $5 дахиад мөнгө. Йоо, баян болчих шдээ. 5 доллар. Нөгөө зоос байгаа, тэгээд бараг 11 доллар байгаа. Yes, одоо 25. Дахиад шар. Тэн дээр. За би Яагаад дандаа ингэж үсрээд байгаа юм? Дахиад бэлэг. You won candy. Candy метр чихэр ялчлаа. Squid Game-ийн чихэр. Yes! Энэ дагчи шиг. Тэгээ дараа нь You will be eliminated. Ийм чихэр. Гоё штэ, аймар гоё идэв штэ. За одоо хугаая би. How does it taste? Мм. Good. Good. So good. Мм. За одоо дахиад хоёрхан шар. You won 10 10 10. One box. $1 ялцаа. Би бол нэгэн доллар. Мэ. За 1 доллар 26 доллар ялчлаа шүү. Дахиад нэгэн шар. За. Squishy. Squishy, squishy, squishy. Squishy ялчлаа. Squishy. За ямар squishy вэ та? Нэг mochi бодож байна. Mochi? Үгүй таба squishy. За таба squishy юу? За нэлээн би та нарт эхлээд харуулна. Ийм squishy авсан. Ийм гоё, та нар энийг мэдэх байх. 1 23 яа. Yes! Yes! Та нар байж та. Yes. Та нар өмнөх бичлэгийг үзсэн бол яг энэ бууз бид хоёр авч байсан, гэхдээ метр өөрийнхөөгөө хагалцсан. Нөгөө метр болохоор яг нөгөө viral-ыг авсан, нөгөө саатай glitter Гэхдээ viral аваагүй бол зүгээр. Биш, viral-ыг авсан байсан. Гэхдээ метр сургуульдаа очиод хагалцсан. Тэгэхээр энэ бол за нүдэ нүдэ. Чи нүдэ. 23 яа. 23 яа. Би яг адилханыг авчлаа шүү дээ. Метр яг энийг хагалсан байхгүй юу? Ямар азтай юм бэ? Энэ бас жинхэнэ юм шүү дээ. This is a real one. Манайхаа энэ жинхэнэ dumpling юм шүү дээ. Метр бид хоёр glitter dumpling хамгийн ховор. Би яаж хагалсан гэж сандлан дээр наалтаа. Тэгээ би сая авах шээ. Бүр шууд хагарсан. Яг идэрхий наалтаад. Йоо, чи ямар азтай юм бэ? Аймар гоё байгаа. За аймар гоё. Ээж бол яаж бүр дандаа glitter dumpling-ийг авч ийн. Харин тийм. And this one's the real one too. Одоо бүх шараа хагалцсан, дахиад шар хагалж Хоёр, гурав. Ямар гоё дуугарт юм бэ? No one steals my bag. Sound. Одоо бэлгнүүдээ өгнө. Тэгээд би аймар дуудалж байна. Би бол юу өгөх юм? Ямар юм гэж мэдэхгүй squishy байж магадгүй. Эхлээд би бэлгээ өгнө. За 1 2 3 яа нүдэ нээгээрэй. Баярлалаа. Don't. Дотортой. Squishy NeeDoh squishy үгүй юу? Гараа squishy шүү дээ. Би бараг mystery шиг байна шүү дээ. Мэдэр авсан өнгө болохоор яг ингээд дэлхий шиг өнгө байна. Энэ бол бүр яг жинхэнэ NeeDoh юу? За. Slinky, Slinky. Би бас Slinky бас тэгсэн дуртай. Гэхдээ тийм аймар биш. Оо. Шта. Яаж? Slime, yes, slime, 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 slime. Энэ Little Bite нөгөө хань санаж байна. Нээрээ тийш шүү дээ. Wow, so strange. Cotton candy. Энд cotton candy. Хөөсөн чихний шоколад, Дубай шоколад байж магадгүй. Энэ дууссан. Энэ захиаг нь онгойлго. Энэ одоо энэ Harry Potter-ын захиа хардаа. Happy 8th birthday, Madar. Dear Madar, happy birthday. I can't believe that you are already 8 years old. You make my life so much more fun and better. I hope you become a good, great artist when you grow up. I hope you have a great birthday and all your wish come true. On a scale 2 meter from your sister Ezra, July 26, 2026, Sunday. Баярлалаа. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Би чамайг аль хэдийн 8 настай гэдгийг итгэхгүй байна. Чи миний амьдралыг илүү ингээд жаргалтай, тэгээд илүү ингээд хөгжилтэй болгодог. Би чамайг өндөр болохоор аймар гоё зураач зураг зурдаг хүн болоосай гэж хүсэж байна. Гоё төрсөн өдрөө тэмдэглээрэй гэж хүсэж байна. Эсрүүнээс. За, бэлгээ онгойлгох. За. Ниро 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 дахин squishy. Энэ яг адилхан байж та. Аймар хатуу юм үстэй. Нэг хатуу биш л юм биш. Ардаа. Аа, үүнд байхгүй. За. Ингэчээд За. дараа чинь энийг ав. Вау. Хараа шоколад байна шүү дээ. Үгүй зайлзганы шоколад. За, хамгийн сүүлчийн бэлэг. Тара! Энэ юу вэ? Аа. Энэ тоглоомыг та нар мэдэх үү? Ингээд шүдийн дараа тэгээд тэр өвдөд байгаа шүдэн дээр нь дарах юм бол хаздаг. Yes. И за, safe, safe, safe. За, safe. Дахиад дөрвөн шүд. Аймар өвдсөн. Үгүй. Огтхон ч өвдөөгүй. За, одоо ээж. Энэ squishy аймар гоё. Яг дэлхий шиг харагдаж байгааз. Аа. Одоо аав өгч जैн. Шууд эхлээ юм унших юм уу, шууд өгчих юм уу? Эхлээд юм уншина. Нарыг 8 дахь удаагаа амжилттай тойрсонд нь хүүдээ баяр хүргэе. Миний хүү өдөр бүр улам ухаантай бас сониуч болж байгаа шүү. Өдөр болгон зураг зурдаг, хичээлээ болон дасгалаа хийдэг сахилга баттай хүүдээ төрсөн өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. За, одоо бэлгээ. За, бэлгээ. Yes. Гоё харагдчих. Контролддог машин надад удирдлагатай энэ юу гэж? Аймар том юм биш. Ширээн дээр тавиад аа. Би бол Music boxing machine. Чи яв. Bluetooth-тэй холбогдоод ямар ч хамаагүй хүссэн дуугаа тавьж болно. Тэгээд энэ гэрэл нь асахаар ингээд энүүгээр ингээд цохих ёстой. Юу аймар хурдан харахтай биш. Юу? Тэгээд хардаа ханан дээр ингээд өлгөчихдөг. Тэгэхээр өдөр болгон аймар ингээд хөдөлгөөнтэй, тэгээ бас аймар хөгжилтэй байна. Аймар гоё байгааз гоё бэлэг байна. Тэгээд бас ийм контроллертай машин. Төрсөн өдөр бэлгийг одоо үзэх гэж байна. Улаан юм байна шүү дээ. Аймар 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 гоё лээ. Юу вэ?. За, харж болно. Та-да! За. Энэ ээжийн бэлэг шүү, миний бэлэг биш. Eighth is Eight is great. Ээж нь бүгдийг нь уншихгүй заяа. Яагаад гэвэл аймар урт. Хайрт хүүдээ 8 насны төрсөн өдрийн мэнд хүргэе. Ээжийн хүү надаа 8 настай том мама боллоо. Чамайг өсөж том болж өөрийн гэсэн мөрөөдөлтэй зорилготой хүн болж байгааг харах нь аав ээжийнх нь хамгийн том аз жаргал юм аа. Амьдралд ямар ч мөрөөдөл зорилгод хүрэхэд чамд гурван чанар үргэлж хэрэг болно. Нэгт нь сахилга бат, хоёрт нь тууштай байх, гуравт нь тэвчээртэй байх шүү. Эрүүл энх аз жаргалтай ухаалаг сайхан сэтгэлтэй зоригтой хүн болж өсөөрэй. Чинийхээ мөрөөдөл бүрийг биелэхийг харж үргэлж дэргэдчин байж чамаараа бахархаж явах болно. Хүүдээ хязгааргүй хайртай шүү. Чи бол бидний энгийн нандин эрдэм, бидний бахархал минь шүү. Баярлалаа ээж. За. Нүдэн. За. Нүдэн. <gasps> Энэ нөгөө keychain биш, нөгөө capybara, тэгээд dumpling. Харин тийм. Энэ squishy бас. Тийм байх тийм. Тэгээд заримдаа keychain авч болно шүү дээ. Аа. За, ийм болохоор нөгөө Labubu шиг, гэхдээ Labubu бас жоохон өөр. Blind box аймар олон ингээд юмнууд авч болно. Гэхдээ зөвхөн нэг нь л авна. Нэг нь keychain, нэг нь dumpling эсвэл зүгээр нэг юм мэд. Ийм юмнууд байгаа. Чи алийг авмаар байна? Хаа, би бол энийг авмаар. Биш. Choose one keychain and one squishy. Өстө би бол keychain хараа нэг онгороо я. Вау! Адилхан гэж. За, би одоо доторхыг харахгүй заяа. Бууз, бууз. Би бол буузанд аймар. За, одоо dumpling. За, би Вау! Йой. Энэ жирийн dumpling биш. Зүгээр хоёулаа ингээд хоёулаа жирийн юм биш. Гэхдээ жирийн юм бол стил гоё яа бол аймар гоё soft. Йой, би ийм squishy-тэй болох аймар хүсэж байсан заяа. Би бараг жинхэнэ glitter dumpling-аа жинхэнээсээ энүүгээр солино. Йой. Чи баярлж гин үү? Аха. Аймар аймар аймар. Одоо дараагийн бэлэг. За, би нэг юм сонго. Энэ юу вэ? Drawing kit. Юу вэ? За. Вау! За, энэ дэвтэр заяа. Тэгээ дараа нь олон биш. What? What the? За, би та хардаа. Би та хараа. Аймар их pencil-нууд ш. Нэр That's what Tom uses. It's not the one that За, би та энэ аймар олон заяа. Аа, хардаа. Би чамд тайлбарлая. Аймар олон үсэгтэй байгаа штэ. Ингээд ингээд ирэхээр бүдүүрж байгаа зү харж гин үү? За, эднэр болохоор ингээ юмнууд зурах заяа. Тэгээ том том болоод ирэхээр shading. The more big it is, you can shade with it. Жижиг нь яад юм? Жижиг нь болохоор зүгээр зурна, гэхдээ том том нь бол shading. Тэгээд энэ биш штэ. Энэ болохоор энэ харин өнгийн харандаанууд. Энэ болохоор юу юм бол энэ? Энэ заавар нь байгаа шүү дээ. Энэ Заавар. Тийм. Юу энэ юу юм бол? Би тэр энэ юу юм гэж мэдэн ш. Энд ус дүүргээд жижиг тэвтэрэн дээр зурж болно шүү дээ. Ингээд ус дүүргээд. Биш та наа чинь биш дээ өгч дөө. Энэ бүр аймар үнэтэй шүү дээ marker. Вау. Аймар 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 Ямар гоё юм авсан те ээж. За, одоо дараачих нь энэ юу вэ? Вау! Дүрэлзсэн байж. Тэгэхээр аймар гоё амар. Аа, нэг юм хийх гээд байгаа нөгөө дөрвөлжин. За, нүдэн дээр ингээд. You know. Аа, энэ тэгээд шоколад. Гэхдээ өөр төрөл нь bubbly шоколад ингээд ийм хөөс шиг хэлбэртэй. <gasps> Pokemon card. I know I got the rare one. I know I got the rare one. Энэ бол Sparkle. Тэгэхээр тийм аймар rare биш, гэхдээ rare. Энэ rare юм уу үгүй юм уу? But you don't really know, so like. Тэгээд энэ бол Sparkle юм чинь rare. Энэ бол хамгийн rare. Хараа. Гэхдээ хамгийн top rare биш. Хамгийн сүүлийн. Вау. Наа чи юу гэж? Энэ үзэг шиг харагдаад байна штэ. Тэр бол энийг хийж болно. Тэгээд 3D хийдэг, зүгээр нөгөө цаасан дээр бичихээр нь гардаг, жигнэс гардаг. Ийм хайрцгийг хийж болно, ингээд зураа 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 зураа. Can I play with it since I let you play with my Аа, энэ дотор өнгө энэ дотор хийгээд. Тэгээд ингээд халаад. Тийм, тэгээд энэ бол юу юу хийж болохыг хэлсэн байна. Ийм эрвээхэй хийж болно. Ийм цог хийж болно. Ийм легоны keychain, тэгээд заавар нь байгаа юм уу? Аймар олон юм хийж болно. Одоо бид хоёр Жүүгийн бэлэг задлах задлах чинь. Яг бол миний төрсөн өдөр байсан. Аа, Жүү тэгээд Цэнгүүнээ эгч Солонгосоос ийм бэлэг метр тавьж өгсөн. Одоо онгойлгох чинь. Аймар догдолж байна. Би бол юу гэдгийг мэдж байгаа гэхдээ метр мэдэхгүй. Битгий хар зүгээр эхлээд үзэж харна. Тэр гураа ия. Album үгүй album биш. Ваа, баярлалаа юу Цэнгүүнээ. Та нар Dogman-ыг мэдэх үү? Ийм ном байдаг. Тэгээ энэ номных нь нөгөө album гэж хэлсэн шүү дээ. Album. Энэ тоглоом нь байна. Онгойлгох уу? Cancel. Ваа. Хараа. Тараа аймар урт юм биш үү? Эдгэрнүүд яа юм бол? Аа, энэ юу юм бол? Яаж тоглох юм бол? Энэ board game юм байна. Энэ дүрүүдтэй нь хамт хотыг аврах ёстой. Нэг муухай хүнээс эсвэл биш та хэн роботон могой. Wait, I think Petey made it. I think Petey made that. Аймар гоё бэлэг байсан. Баярлалаа Цэнгүүнээ жүү. Аймар гоё байсан. Аа, яагаад гэвэл Метр тэгээ Dogman Dogman аймар дуртай. Тэгээ Dogman-ыг уншдаг. Би бүр бүх номыг авмаар байсан шүү дээ. Аа, тэгээд ийм гоё тоглоом авчихсан. Тэгэхээр Метр бид хоёр одоо энийг тоглоно. Аймар гоё тоглоом байна. Аймар гоё. Тэгэхээр баярлалаа. Баярлалаа. Миний хамгийн дуртай төрсөн өдөр болчлоо. Аймар гоё байлаа. Маргааш би бол энэ ийм тоглоомнууд бүр аймар их тоглоно. Аа, Метрийн төрсөн өдөр та нар бас байсан баярлалаа. Бичлэгийг үзсэнд баярлалаа. Баяртай. Subscribe, like дараарай. Ааха. Баяртай..